Yürün imihu mu uygurdil, Mongol generalin, Mongol çirgin, bakırkat mışım şu gitgi, in bilgin zülte. Yaga den zevsik uçun da adbu haçıga humus bilgit gartaç, çoda zülç, bilgit orunda, bilgit general, bilgit ahmet gıcı heli gittik veke, in ilhim nendin ilhkaşki, ta nasın duşta avçak usta, iyim uğruk gudesin humus şu, in örgüsün hangarakçı ne gudagin hangarakçı, in ultani nasın duşin hangarakçı, sanı ulç öfçü aga, ийм үйл ажиллагаа гэдгийг энэ хэлхэн зөв баг. Манай зэвсэг хүчнийхэн дайчин хөргөлтөөр нийгэмдээ үлгэрлэж явах ёстой. Буурал болсон ч саарал шинээлтэй нөхрөө санаж явдаг. Тийм сайхан дайчин хөргөлт зэвсэг хүчнд байх ёстой. Би хамт алба хааж исэн. Бид хоёр нэг оныг, бид хоёр нэг сургуулийн, бид хоёр нэг хамт цэрэгт байсан. Бид хоёр хамтдаа их орныхоо төлөө үүргээ биелүүлж явж исэн гэдэг энэ агуу нөхөрлөл бол насан туршийн байдаг. Альва зүйлийг гэтэлж давж чаддаг, альва муу сөрөг зүйлийг гэтэлж давж чаддаг ийм гайхамшиг бодлого юм а гэдгийг энд цохон хэлъя гэж бодож байна. Монгол улс энх тайвч гадаад бодлоготой. Энэ юу гэсэн үг вэ гэхээр Монгол улс бусдын их ашгийг ямар ч үнтгэнэ. Монгол улсын альва бодлого бусдын эсрэг чиглэхгүй гэсэн. Нөгөө талаар Монгол улс үндэсний их ашгийг хамгаалж чадвартай байна. Нөгөө талаар бид бусдын бусдад туслах энх тайвны зорилгод бид ажилнаа. Нэгдсэн үндэсний байгууллагын хүсэлтээр энхийг сэргүүлэх үйл ажиллагаанд оролцоно гэсэн энэ утгаар тодорхойлж байгаа гэдгийг энд хэлхэн зөв баха гэж бодож байна. Манай зэвсэгчүүчин цэргийнхний нэр сүр алдар нэг үе бодоход өнгөн их өөр болсон сайжирсан. Та бүхэн бүгдээрээ санаж байгаа ба. Оны ялгаа гэдэг тэр зүйл харилцааны зөрчил гэдэг тийм үжиг асуудал тураалтаа зэрэг гэдэг сонины нүүрнээс салдгүй хэвлэлийнхнээс салдгүй аль эсвэл зөвсөх хүчний үлдгдлээр санхүүжүүлдэг энэ байдал өнөөдөр түүх болон үлдсэн ба Монголын ард түмэн бий болгож байгаа олж байгаа тэр сайн зүйлээ зөвсөх хүчнтэйгээ холбож хардаг юм болсон байгаа өнөөдөр зөвсөх хүчний игнэн манай хууль хүчний байгууллагын игнэн орон сууцны хангалтын асуудал сургалтын асуудал, цалин, тэтгэвэр, нэмэгдэл олон зүйлүүдийг шийдвэрлэх ийм боломжууд гарч ирж байна. Энэ чиглэл тодорхой алхмууд, удирдах албан тушаалтнууд, төрийн байгууллагууд хийж хэрэгжүүлж байгаад туулийн тодорхойлтой байна гэдгийг энд хэлхэн зүйтэй. Манай зэвсэг хүчний зэнда дэлхийн хэмжээнд хүрч байна. Саяхан нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүйн зөвлөлийн тогтоол Монгол улсын нэр, Монгол улсын зэвсэг хүчний нэр Түүний дотор Монгол улсын зэвсэг хүчнээс гадаад улсад энхийг сэргүүлэх үйл ажиллагаанд оролцож байгаа манай цэрэг дайчдын нэрийг бүр цохож хэлж сайшаасан байна. Энэ бол Монголын зэвсэг хүчин өнөөдөр дэлхийн зэндата болсныг харуулж байгаагийн нэг тодорхой үзүүлэлт юм а гэдгийг энэ хэлхэн зөв баха гэж бодож байна. Өнөөдөр бусад газар аюул тохиолдоход тухайлбал Япон улсад аюул тохиолдоход Манай онцгой байдлын албан хаагчид тэнд үүрэг гүйцэтгэхээр явж байна. Бусад албан хаагчид өнөөдөр үүрэг гүйцэтгэхэд бэлэн гэдгээ бид илэрхийлж байна. Зарим нь нааша ирж байхад манайхан тийшээ очиж байна. Зэвсэг хүчин үүрэг хүлээсэн хүмүүс ийм л байх ёстой. Тэнд өнөөдөр онцгой байдлын албан хаагч 12 албан хаагч ажиллаж байгаа. Япон улсад. Тэр бол манай зэвсэг хүчин, манай тангар өргөсөн дайчид онцгой байдлын албан хаагчид ямар бахархалтай ямар үлгэр дуурайтай болохыг харуулж байгаа бидний бахархал юм а гэдгийг энэ хэлхэн зөв баха гэж бодож байна. Монголын ард түмэн зэвсэгчнийхээ амжилтаар бахархдаг, зэвсэгчнийхээ өнгөнд татагддаг болсон байна. Сая би хөдөө орон нутгад явж байхад манай аймагт цэргийн анги байгуулж өгөөч гэсэн хүсэлтийг ард иргэд төрийн байгууллагууд их тавьдаг болжээ. Сүүлийн жил манай орны 3 аймагт барилга инженерийн 3 анги байгуулагдсан. Ангиуд маань үйл ажиллагаанд орж, жанжин тугаа хүлээж авч, бий бүрэлдэхүүнээ бий болгож ингэж ажиллаж эхэлж байна. Ер нь энгийн цагт манай зэвсэг хүчин бүтээгч зэвсэг хүчин байх ёстой. Бүтээн байгуулагч. Дээрээс нь манай зэвсэг хүчин эх оронч шилдэг иргэдэг бэлтгэдэг ийм газар байх ёстой. Цэрэгт алба хаана гэдэг бол бахархал байдаг.
Цэрэг талбаасан хүнийг та бүхэн өөрсдөө бүгдээрээ мэдж байгаа. Удаан хугацаанд ажилласан хүнийг энгийн байгууллагууд цэргийн албанаас гараад явхад хүлээж авах газар нь хамгийн түрүү хүлээж авдаг. Ягаад гэвэл цэрэг талбаасан хүмүүс цэргийн газар ажиллаж байсан хүмүүс найдвартай байдаг. Итгэлтэй байдаг юм аа. Энэ гайхамшигтай үүрэг, энэ гайхамшигтай итгэлийг өнөөдөр энэ далбааж байгаа хүмүүс цэргийн албаагаар өнөөдөр энгийнээр ажиллаж байгаа тэр хүмүүс бас үргэлжлүүлж явах ёстой. Энэ үлгэр дуурайл энэ бүхэн бол манай зөвсөгчөн дотор бий болдог зүйлээ гэдгийг хэлэх хэрэгтэй. Цаашдаа Монголын томоохон аймагуудын төвлөрсөн цэргийн инженерийн, барилгын инженерийн ангиудыг байгуулахыг дэмжих ёстой гэж бодож байгаа. Тэнд албаах цэргүүдийн хугацааг уртасгах юм шаардлага байж магадгүй гэж бодож байна. Үнэхээр түүгээр дамжсан цэргийн албаагчид тэнд эзэмшсэн мэрэгжил гэдэг бол улс оронд хэрэгтэй гэдгийг манай ардтан ойлгож байна. Цэргээр дамжсан хүмүүс хамгийн хөрөвч чадвартай, хамгийн өрсөлдөх чадвартай болж гарч ирдэг. Дээрээс нь би түрүүн хэлсэн хамгийн найдвартай хүмүүс болж гарч ирдэг юм аа. Учир нь тэр хүмүүс Монгол улсын төлөө зүтгэе гэдэг тэр үгийн үнцнийг мэдэрдэг. Амнаас илүү эрх ашиг гэж Монголын ардтанд байдаг юм аа. Миний ардтанд ийм эрх ашиг байдаг юм. Үхээд болсон ч хамгаалах тийм эрх ашиг биш шүү гэдгийг цэргийн хүн хамгийн түрүү мэдэрсэн байдаг. Тийм учраас тийм эрх ашиг нэгдэж чаддаг, тийм эрх ашигын төлөө зоригтой дайчин явж чаддаг юм. Үүгээр манай цэргийнхан цааштайш үлгэрлэх ёстой гэж ингэж бодож байна. Өөр нэг ялгаа бол цэрэг талбахан гэдэг бол тийм сэтгэлийн хатыг бий болгож өгдөг. Өнөөдөр манай зэвсэгчэнд манай бүсгүйчүүд октод хүртэл цэргийн алба хааж байна. Сургуульд нь сурж байна. Үсээ шуугаад эх орон дуудсан үед манай бүсгүйчүүд босч ирсэн тийм гайхамшигтай түүх бий. Өнөөдөр тэр гайхамшигыг манай бүсгүйчүүд үргэлжлүүлж явж байгаад би гүн талархалтай байдаг. Манай нийт цэргийн албан хаагчдын 14% нь өнөөдөр эмэгтэйчүүд байна. Энэ бол бусад цэргийн байгууллагууд, бусад орны цэргийн байгууллагуудтай харьцуулахад бас хангалттай сайн өндөр хувь гэсэн ийм одоо судалгаа байдгийг энэ хэлхэн зөв баха гэж ингэж бодогдож байна. Цаашаага Монголын төрийн албыг бэхжүүл. Манай эх орон засгийн газар дээр явагдаж байгаа бодлогыг би дэмжиж байгаа. Цэрэгт албан хаасан бол төрийн албанд хамгийн түрүүн тийм хүмүүсийг авах, тийм хатуужилттай хүмүүсийг төрийн албанд ажилуулдаг тэр чиглэл рүү цаашаага явах ёстой гэсэн энэ бодлогыг Монголын төр барьж байгаа. Энэ бодлого цаашаа үргэлжлэх ёстой гэж би өөртөө бодож байна. Ийм учраас цэргээр дамжуулж энэ эх орон хүмүүжлийг бий болгох, цэргээр дамжуулж хүний сэтгэлийн хатыг суулгах, цэргээр дамжуулж шилдэг иргэдэд бэлтгэх явдал бол Монголын төрийн үргэлжлүүлж хэрэгжүүлэх ёстой хамгийн сайн бодлого юм а гэж ингэж хэлнэ. Монгол цэргийн баяр бол Монголын ард түмний баяраа гэж би сая үгийнхаа ихэнд хэлсэн. Ягаад гэвэл хэрэгтэй цагт бид бүгдээрээ цэрэг болох ёстой болсоо да. Эх орон дуудсан цагт монголчууд өгшин залуугүй, эрэгтэй эмэгтэйгүй бүгдээрээ цэрэг болох чадвартай ийм хүмүүс. Ийм учраас Монгол цэргийн баяр бол өнөөдөр Монголын ард түмний баяр юм аа. Монголын төрийн баяр. Ингээд Монгол төрийн өлмий батаршиж, Монгол төмний сүлд хэмэр үргэлж өдөө байж, Монгол цэргийн суу алдар мөнхөд бадархын үлзэтэй өрөөлийг өргөн дэвшүүлье.